За баярлалаа. За над асуулт байхгүй байна. Эдгэн санал хэлье. За улсын төсөв, мөн Өмнөгов аймгийн төсөв бас одоо тодорхой хэмжээгээр тасалдаад эхэлсэн энэ цартгалтай холбоотойгоор тийм учраас энэ Уулуурхан үйл ажиллагаа сармагжаад ажилгүй иргэдийн тоолон болж байна. Төсвийн орлого тасарч байна. Тийм учраас экспортын хувь ажиллагааг нэмэгдүүлэх дээр анхаарч өдөрт гарч байгаа энэ машинуудыг хятадын талд хонуулах, хятадын бомбонд хонуулах тусгай горьмоор одоо хамтарч ажиллахыг улсын онцгой комиссаас яалтай зохион байгуулж өдөрт гарч байгаа машиныхаа тоог нэмэгдүүлэх гэснээр Уулуурхан үйл ажиллагаагаа хэвийн байдалд оруулах энэ олон жолооч нарыг зогсон байгаа жолооч нарыг ажилдаа болох асуудлуудыг бол өөрөө үед авч хэрэгжүүлэх шаардлагатай болж байна. Дараагийн асуудал нь яамдууд дээр зарлагдчих байгаа тендерүүдэд дий одоо энд зарлаад Улаанбаатар хотын болон бусад орон нутгийн аймгийн компаниуд аваад явчихдаг. Тухайн орон нутгаар хийж байгаа энэ одоо ажил нь чанаргүй байдаг. Хүн нь олддоггүй. Тэгээд эндээс тендер авсан газрууд нь очоод аймгийн компаниудтай давхар гэрээ байгуулж ажил хийлгдэг. Ингээд чанаргүй болдог асуудал байгаа учраас энэ аль болохоор улсын цэвийн хөрөнгө оруулалтуудын эрхийг орон нутг руу шилжүүлэх нь зүйтэй гэдэг дээр бол та бүхэн анхаарч ажилласаа гэж хүсэж байна. За мөн одоо дараагийн нэг асуудал түрүү Батэрдэн гүшүүн ярьсан 59.6 км замын асуудал яарчлах шаардлагатай байгаа. За мөн одоо Өмнөгов аймгийн хувьд 70,000 хүнтэй тэгээд Уулуурхайгаан дагаад бас төр оршин суудаг бас 70,000 хүн байдаг учраас энэ аймгийн зэрэг даргын тамгын газар гурван томоохон сумын зэрэг даргын тамгын газрын одоо бүтэц оронтой цагдаа имлгийн одоо оронтойнууд бол хүрэлцээ байдаг учраас энэ дээр эргэж харах шаардлагатай. Нэг хэн жишээ дурдхад бүхэл бүтэн аймгийн хэмжээнд одоо Уулуурхайн ганцхан мэрэгчлэлтэн тамгын газар дээр ажиллаж байгаа нь одоо бас ажлын чанарт шууд нөлөөлж байгаа. За мөн одоо усны асуудал түрүү яригдсан орхон говь төсөлгээд намын мөрийн хөтөлбөр тусгагдсан энэ төслийг одоо яарчлуулах ажлыг одоо тэгээд томоохон төслүүдэд одоо эхлүүлэх ажлыг хийх. За мөн одоо аж ахуйчлалын салбар энэ жил одоо үйл ажиллагаа зогсон байдлаар болж байгаа учраас энэ дээр яамнаас одоо тодорхой төлөвлөгөө гаргаж дотоод аж ахуйчлал эрхлэгч нар руугаа чиглэсэн ажлуудыг хийх шаардлагатай болж байгаа. За мөн одоо бомбын хөгжлийн асуудал байгаа. Шивээ өрөнгийн бомбыг одоо хөгжлийн хөтчийн одоо төсөлд оруулж бас шинчилэх ажлыг хийх. За мөн одоо зөрчлийн хуулийн давхардсан одоо энэ хариуцлагуудыг нь одоо багасгах, торгодог, эрхийн хасдаг одоо эд хөрөнгөний хураадаг гэсэн олон давхардлуудыг одоо цөөлөх юм ажил байгаа. За мөн одоо 150,000 айлын орон сууц хөтөлбөр, төрөөсийн орон сууц хөтөлбөрийг бол энэ орон нутгууд руу төлөх үү хэрэгжүүлэх зүйтэй баха. Тухайлбал одоо хүн ам олноор сууршиж байгаа цогц эцсийн хам богд цагаан хад гэдэг нь Уулуурхай дагсан одоо сумдуудыг хотголох асуудал дээр анхаарал хандуулах зүйтэй бах. Дараагийн асуудал нь мэдээлэл технологи инновацийн одоо чиглэлээр агентлаг юм уу? За боловсролын яамд одоо томоохон газар болгож энэний үйл ажиллагааг өргөдөг гэж энэ дээр нэлээд анхаарч ажиллах шаардлагатай болж байна. За дараагийн асуудал Кембрижийн хөтөлбөрийг одоо Өмнөгов аймагт хэрэгжүүлэх одоо болох үндсэн одоо суур нөхцөл материалог бас сонгох төхөөрөмж нь бүрдсэн байна. За мөн Баянтлал сум гурван цэсийн одоо 220 км засмал замын асуудал, мөн одоо 70 задгад Ноён сумын 210 км цахилгаан дамжуулах шугамын асуудлыг одоо яаралтай хийж хэрэгжүүлэх ажил байгаа. Мөн одоо Уулуурхай лицензүүдийг ол замбрааг болох байдал дээр одоо анхаарч орон нутгатай хамтарч ажиллах, бичил уурхай эрхлэгчдийн үйл ажиллагааг бас дэмжиж ажиллах, жижиг дунд үйлдвэрлэлийн салбарыг одоо орон нутгад байгуулж орон нутгатай хамтарч ажиллах гэсэн одоо асуудлууд байна. За мөн одоо Үсэн онцлогоо имчилгээний төв аймагуудын нэгдсэн имлгийн статусыг тодорхой болгох төлөвлөлөө үдэрдэх. За ойл. Энэ олон гишүүд усны асуудлаар ирсэн одоо Төрч Тэмбэрлийн Батэрдэн гишүүн энэ төвшин гишүүн гээд тэр голын айс авд хиймэл нуур цоорм үсгээд тэгээ говийг усчлуулах ажил зохион байгуулахаар мөрийн хөлбөр туссан. Нүс голыг салаалаад тусгай явуулах гэж байгаа шиг нийгэм буруу ойлголт өгдөг. Гадагшаа урсгаад алтчихдаг усны нөөцөө хадгалж хамгаалж хашиж хиймэл нуур цоорм үүсэх замаар усчлуулах ажил бол улс орн дээр өрнөх хэрэгтэй юм байлээ гэж олон гишүүд санал зовлоо. Үүнийг байгаль орчны сайд бас анхаарч ажиллах зүйтэй байна. За ингээд одоо их гишүүд